Эрүүл мэдэх надтай хамт үерхдэг найзуудынхаа ертөнц аялцгаая. Сайн байцгаана уу, хүүхдүүдээ. Эрүүл мэндийг цэцэггүй одгон нэвтрүүлэг эхэлж байна. Одоо би зочдоо танилцуулъя. Индра 4 настай. Индра Нил. Индра Нил. Аа, 4 настай, яг үнэн. Алив 4 настай хүүхэд чинь 4 хүртэл тоолж чаддаг билүү? За, тэгвэл хэдүүлээ хамтдаа тоолчихъё доо. За, эхлээд манай үл мэдэх 4 хүртэл тоолоорой. 1 2 3 4. За, миний хүү одоо тоолж байгаа. 1 2 3 4. За, одоо манай Индра Нил найз биш үү, та бүхэндээ гоё дуугаа дуулна. Тэгээд Ариуна эгч нь дэмжиж, үл мэдэхэн дэмжиж гурвуулаа мама ширээний дуулчих уу? Тий. Тэгээд надаас нэг оньсого байгаа. Тийм, миний хувьд оньсого байгаа. За, миний хүү дуугаа дуулаарай. Манай манай тойлоо тоглоё. Аав ээж хоёрын авчирсан тоглоом биш үү. Морь унаж давхия, машин барьж явъя, ном сонин уншъя, ногоон модоор тарья. Өө, яста гоё, гурвуулаа яста гоё дууллаа. Манай Индра Нил чинь гоё дуулдаг юм байна, тийм ээ? Үл мэдэх минь амаа энийгээ ягаа ураа идсэн юмтэй чи юм. Аа. Яг юу болсон яар? Морчиж. Аа? Морчиж. Бүр ингэж шалбартлаа юу яачаад өөрийгөө зовоочод мартцсан юм уу миний хөө? Аа? Ха, давхар бас чих өвдөд байгаа. Өчигдөр жихээ цохиулсан. Юу цохиулсан юм юу? Тоглож байгаа дөө. Аха. Хэнтэй тоглосон юм юу? Нэг найзтай тоглож байгаа. Яг нөгөө миний хүү тоглодгоо нэрээ. Ямар тоглоом тоглодгоо? Дүүтэйгээ тоглодог. Дүүтэйгээ тоглодог. Аа, дүүтэйгээ юу тоглодгоо миний хөө? Тоглоомоор. За, ямар тоглоом бэ танай гэрт? Куклтэй. Хэдэн куклтэй байна? Барби байна уу? Аа. За, өөр ямар куклтэй байна миний үгийн? Аа, бамбарш байна уу? Байхгүй юу? Байгаа. Байгаа. За, миний хүү тэгээд яг хэнийг нөгөө нэг тэвэрч унтдгийг? Ээж. А, ээжигээ тэвэрнэ штэ, чи юу гэж куклтэй тэврэх вэ тийм ээ? Миний хүү тэгээд ээж нь ингээд миний хүү чи одоо дүү нь жижигхэн юм чинь дүүг нь мэмэ өгж байгаа юу? За, миний хүүд мэмэ өгж гин үү? Үгүй. Яагаад өгөхгүй байна? Том. Том болцсон мамаа нар чи ингэж дээш болон ярьдаг байхгүй юу? За, тэгээд том болчихоор чи одоо тэгээд ээждээ яаж тусалж гин манай Индра Нил? Ширээ. Ширээгээ яаж гин? Арчсан. Сайн байна. Үл мэдэх яадаг билээ? Аа. Хогоо гаргаж байгаа юм миний хөө? Үгүй. Болцсон уу? Аа, би хогоо гаргаж яриа сураагүй байгаа. Арай сураагүй байгаа. Миний хүү яаж гин өөр? Хогоо хаясан. Хогоо хаяж гин үү бүр? Тэр хараа Индра Нил тэгэхэд чи хаяж штэ үл мэдэхээ. Ганцаараа хаядаг. Бүр ганцаараа хаядаг сонсож гин үү? Хаа, ямар мундаг юм. За, өөр миний хүү чинь юу хийж гин гэлээ дээ эн чинь. Тоосоо арчиж гин гэлүү үгүй юу? Тоос арчиж байгаа. За, юугаа тоглоомоо хурааж гин өөрөө? Би тоглоом хурааж байгаа. За, сайн байна. Тоглоомоо яаж хурааж гин? Та хоёр нэг туршлагаа ярь даа. Би хураах гэсэн чинь хэцүү байсан. Шкафандаа хурааж байгаа. Шкафандаа хурааж байгаа. Би Зүйтэй. лав дээр тоглоомныхаа саванд нь хурааж байгаа. Тоглоомныхоо саванд хурааж байгаа. Ер нь ингээд нөгөө нэг ээждээ туслана гэдэг чинь зөвхөн ажил хийхээс гадна бас хоол моолоо сайн идэхийг хэлнэ, тийм ээ? Тий. За, манай Индранил хоол сайн идэж гин үү? Ямар хоолнд дуртай миний хөө? Спагетти. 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 За, өөр юм дуртай. Будаатай хурганд. Хөө, тэрэнд чи хүүхэд болгон дуртай, тийм ээ? Би ч дуртай. Тий, би ч бас дуртай дөө бас. За, өөр ямар хоолнд дуртай миний хөө? Будаатай махтай шөлтэй. Будаатай махтай шөлтэй. За, болж байна гоё байна. Буузанд дуртай байна уу? Дуртай. Хэдэн бууз идэх үү миний хөө? Таван бууз. Өө, зөндөө. Үл мэдэх бүр 7. Би одоо 10 гэж худлаа яриач яах вэ тий? Та нэг За, яах вэ? Би 20 морь идэх. 20 юу гэж тэ үл мэдэхээ эн чинь. Би бүр 5-ыг таван том бууз л иднэ. Аа? Болж гин үү? За. За, гурал одоо мэдлэгээ шалгана дөө одоо ерөөсөө. Өнгөө гурвуулаа хэн хамгийн их өнгө мэдэх вэ гэдэг тэмцээн зарлая. За юу. За, үл мэдэхээс эхлээд өнгө хэлнэ тэгэнгүүт манай Индранил өнгө хэлнэ тэгээ Ариуна эгч нь хэлнэ шүү. За юу. За. За. Яга. За, миний хэлээрэй. Улаан. Зүйтэй ногоон. Улбар шар. Үжи. Үжин ягаан яста Үжин мундаг. Яг үнэн. За, би чинь тэгвэл цагаан. Улаан. Улаан хэлжээгүй лөө. Хэлээгүй. За. Ягаан. Ягаан хэлсэн, үзмийн ягаан хэлсэн. Цагаан хэлсэн. Өөр чинь Цэнхэр. Байхгүй. Цэнхэр гэ хэлээрэй миний хөө тэгвэл. Цэнхэр. Яг зүйтэй цэнхэр. Бор. Сарал. Аа, өрч. Хар. Өө, онц. Хүрэн. Улбар шар. Улбар шар хэлсэн. Шар. Шар хэлээгүй лөө. Хэлээгүй. За. За, ингээд гурвуулаа өнгө хэлчлээ. Одоо гурвуулаа штэ. Хар. А, харыг хэлсэн. Ногоон өнгөтэй юу юу байдаг билээ яри тех үү? Ногоон өнгөтэй юу юу ногоон өнгөтэй байдаг лээ? Өнгийн харандаа. Байцаа, яг зөв. Өнгийн харандаа. Ногоон өнгийн харандаа. За, зүйтэй өөр. Өөр юу ногоон өнгөтэй лээ? Нэг тийм юу байдаг? Лимон. Лимон тийм заримдаа ногоон байдаг те. За, зүйтэй. Ус үзэм. Ус үзэм ногоон яг мундаг сайн байна. Өөр. За, би бодъё. Хөө, гадаа зүлэг. Аа! Тийм. За, өөр юу лээ? За. Мо ургадаг юу лээ? Мо мод модны юу лээ? Навч. Зүйтэй модны навч. Сайн байна. За, өөр чинь нөгөө ингээд бид нар ингээд нөгөө замаар явж байгаад ингээд машины зам гарах гээд ингээ харангуут урд юу байдаг билээ? Гэрэл. Гэрсэн дохио. Аа. Нэг байж байгаараа эко бай. Тэр юу юм? Эко бай гэсэн нэг ямиг ингээд мөнгө төлөө тэг унаад явдаг. Тэр ногоон өнгөтэй. Тэр ногоон өнгөтэй. За. Гадаа баахан дүүр нөгөө нэг мотоцикл унадаг эко бай. Бас өвс ногоон өнгөтэй. Өвс ногоон өнгөтэй яг үнэн. Хүүшээ гэрлэн дохио гэснээс та хоёр гэрлэн дохиог манай үлмийн бол мэдж байгаа. Хоёулаа найзтайгаа хамт бас ярья. Уул бас ногоон яг үнэн. Нөгөө гэрлэн дохио дээр чи ямар ямар өнгө гардаг билээ Индранила? Ягаан. Гэрлэн дохион дээр үү? За, ягаан өөр ямар өнгө байдаг билээ? Улбар шар. Улбар шар. Шар. Аха, өөр. Улаан. Улаан өнгө байдаг билүү? Байдаг. Өөр. Но. Ногоон. За, хэрвээ ногоон өнгө урдаас асч ивэл хүн яах ёстой билээ? Индранил хэлнэ шүү л мэдэхээ. За юу. Явна. Яг зүйтэй хүн явна те. Хэрвээ яг урд нь улаан гэрэл асаад байвал яа гэсэн үг билээ? Зогсно. Зүйтэй миний чи мундаг сайн мэдэж штэ онц хүүхэд байна. Тэгвэл штэ улбар шар буюу шар гэрэл байвал явган яах вүлээ? Анхаарна. Аа, зүйтэй. Гэхдээ явган хүний өмнө тийм гэрэл гардаг билүү? Гардаг. Үгүй шүү дээ мэдэхээ. Явган хүний өмнө бол хоёр л гэрэл гараад идэг шүү. Ямар билээ? Ногоон улаан. Тий, яв эсвэл зогс тий. А харин хэний өмнө, юуны өмнө яг үнэн машины өмнө шүү дээ, тийм ээ. Шар гэрэл асаад өө. Надад нэг инээдтэй бодогдоод байгаа юм. Нэгээр За. Энэ чинь нөгөө яг шар гэрэл та нүг ингэж хэлсэн шар гэрэл асахаар яадаг билээ гэсэн чинь удаа яв. Тэгж хэлсэн тий. За. Миний хүү чинь машиндаа суугаад ийшээ тийшээ явж гин үү ер нь гэрээрээ? Миний хүү хөдөө явсан уу? Явсан. За, хөдөө юу байна сонь сайхан? Юу харагдаж байна тэнд? Гүзээлзгэн. Гүзээлзгэн байсан байна үл мэдэхээ. Гүзээлзгэн түүжсэн шүү. Гүзээлзгэн чинь ямар өнгөтэй билээ? Уулан дээр би өмнө гүзээлзгэн түүжсэн. За, хэр их түүсэн тэгээд ингээд алга дүүрсэн үү? Тэгээд дээрэс нам руугаа хийсэн үү? Тэгээд ямар амттай нь гүзээлзгэн аль нэг ярь даа. Жижигхэн гүзээлзгэн байсан. Жижигхэн гүзээлзгэн ямар амттай байна? Гоё байна. Нэг жоохон юу байгаа үстэй бас хүчтэй тий. Аа, тэгээд Тэгсэн хэрнээсээ тий жоохон гашуун. Гэхдээ тэр чинь гашуун байхаар ямар витамин байдаг билээ? С витамин. Зүйтэй. С витамин буюу бидний чинь ингээ өвчнөөс хамгаалдаг чи тий. Тий. Миний хүү чинь өвчин гэснээс нээрээ 100 сайн гадаа наранд сайн тоглоорой, хөдөө сайн яваарай. За юу. Тэгэхээр яах вүлээ? Наранд сайн яваад хөдөө сайн явахаар чи яадаг вүлээ? Биеийн сайн. А юу тийм сайн хүний биед? Нарны гэрэл. Зүйтэй. Нарны гэрэл чинь тэгээ хүнд яагаад сайн? Хүн ингээд нарны гэрэл зогсоод байхаар чи ямар өнгөтэй болчдөг билээ бид нар? Улаан. Арьс яадаг лээ. Заримдаа улаагаад, заримдаа тэгээ дараа нь яаж Борлдог. Борлчдөг тий. Тэр чи яагаад байгаа вэ? Нарны туяа тусаад байна тий. Тэгээ зарим муу туяа нь болохоор ингээд хүнийг борлуулад харлуулад байгаа боловч сайн туяа нь болохоор яадаггүй хүнд дархлаа. Дархлаа дархлаа өгдөг. Тэр чи ямар витамин билээ нээрээ? С витамин. Биш ээ, С чинь саяны гашуун гэдэг чинь байхгүй юу? А нөгөө нэг нарных нь болохоор Д. Д витамин. Д витамин шүү дээ. Миний хөө витамин ууж байгаа юм ер нь. Хэн өгч байна миний хүүд витамин? Ээж. Яагаад өгч ийн миний ээжд нь, ээж нь тайлбарласан уу? Яагаад миний өөд витамин өгөөд байгааг? Юу гэж юм? Дархлаа дэмжинэ гэж. Өө, яг үнэн миний үү чи ийм мундаг дархлаанд сайн байх нь биш үү? Миний үү тэгвэл дархлаатай болчихсон юм тийм үү? За, хоёулаа ээж аавыгаа танилцуулъя хүүхдүүддээ. Миний үгийн аав нь хэн гэдэг? Бороо. За, Бороо аав нь ямар ажил хийдэг? Компьютераар ажил хийдэг. Компьютераар ажил хийдэг үү? За, тэнд юу хийж гин? Тоглоом тоглоод байна үү? Юм бичээд байна үү? Юм бичээд байна. Аа, тэгвэл яг ажил хийж байгаа юм байна тийм үү, Өлмэдхэ? За, Бороо аав нь тэгээд компьютер дээр ажил хийчээ тэгээд одоо гэрээсээ л дандаа ажиллах уу эсвэл ажил руугаа яваад компьютер дээрээ хийдэг юм уу? Ажил руугаа яваад. Аа, за. Миний үгийн ээж нь хэн гэдэг? Намууна. За, Намууна ээж нь ямар ажил хийх вэ? Ээждээ би гэр цэвэрлж тусалдаг. Өө, миний үгийн ээж нь аргагүй штэ одоо мамануудаа хүүхдүүдээ харж байгаа тийм ээ? Тийм, тэгэхээр чинь миний үүд тусалдаггүй яах вэ? Гэрээ ажил хийж байгаа. Тийм, тэгэхээр та хэд чинь тэгэхдээ холуулаа юм билээ штэ. Миний үгийн ээж нь одоо хэдэн хүүхэд гаргасан билээ? Дөрвөн хүүхэд. Ямар мундаг юм. Тэгээ ямар шагнал авсан мэдэх үү мэдхээ? Аа, Юу? А, ямар медаль юм? А, медаль ч биш. Медаль чинь арай жоохон нөгөө одоо хүчтэй гэдэг юм уу? А, юугаараа цом чинь бүр жижиг болчих байхаа. Медаль цом хоёр бол адилхан. Энэ дээр нэг юм дөрвөн хүүхэд төрүүлсэн гээ нэг юм жүжигдэг. Тий, харин юу билээ тэр чинь? Том шүү. О. Од. Од биш ээ. О, до, н. Одон. Одон байхгүй. Одон зүүсэн биш миний үг ээж нь ямар одон зүүсэн аль ярь даа. Дөрвөн хүүхэд төрүүлсэн гээд. Дөрвөн хүүхэд төрүүлж өсгөж байгаа гэд ээжд нь одон өгсөн байна тийм ээ. Эхийн алдарт эхийн одон өгдөг байхгүй ойлгож байна уу мэдхээ. За, тэр чи одоо хэн хэн гэдэг хөөрхөн мамануудыг төрүүлчлээ чи эгч дүү нараа хэл дээ. Миний үгийг Айшка анаг төрүүлээд тэгээ мамаг төрүүлээ тэгээ лэм самыг төрүүлээ тэгээ агаа төрүүлсэн. Агаа нь хэн юм миний үг агаа нь? Нэрийг мэдэж гин үү? Хэн юм? Бэдо. Бод бэлгүүн яг зүйтэй. Анаа нь хэн билээ миний үгийн? Айшка. Айшка. За тэгээд миний үгийн дүү нь болохоор хэн билээ? Лэмслам. Чимэс лам шүү. За юу вэ? Цэмэс лам. А? Цэмэс лам. Нинж лам байхгүй юу? Аа. Жоохон хэлэхэд хэцүү л дээ нэрээ тийм ээ. Тийм тэгтээ бол үнэхээр гоё нэртэй шүү. За тэгээд агаа нь анаа нь гэртээ юу хийж гин? Хичээлээ сайн хийж гин үү? Яаж мэдэгдэж гин хичээлээ сайн хийж байгаа нь? Агаа маа өнөөдөр нэг он авсан. Өө ямар их оноо авав вэ? Ста мундаг байна. А? 100 авсан. 100 он авсан. Гурван шалгалтан Анаа дээр маань гурван. Анаа маань гэртээ хичээлээ хийж байгаа сургуульд яваад тэгээд анагийн багш нь А авсан. Өө яста мундаг аа чи яста жинхэнэ мундаг оноо байхгүй тийм ээ. Яста сайн сурд юм байна штэ миний үгийн анаа агаа хоёр нь. За миний үе чи одоо хэзээ сургуульд орох билээ орох болж гэнэ үү арай болоогүй юу? 5 настай болохоор. 5 настай болохоор орох уу? Чи ормоор байна уу сургуульд? Юу сурмаар байна тэгээ одоо ороод? Хичээл. Хичээл сурмаар байна уу? Хэцүү штэ тэгээ дандаа л юм бичээл тоглож ирсэн дээр биш үү? Тоглоомын цаг болохоор тоглодог. Аа нэрээ тийштэй энэ чи тоглох үедээ тоглоод тий хичээл хийх үедээ хийгээд яг өнө. За сайн байна. Тэгээд гэртээ ирээд та дөрөв дөрвүүлээ тоглож гин үү? Миний хүүтэй агаа нь тоглож гин үү? Тоглож гин. Юу тоглож гин агаа нь? Аа тоглоомоор. Тоглоом ямар тоглоомоор? Агаа маань машинаар тоглоод тэгээ би Google-тэйгээр тоглож байгаа. За Зиндаа анаа нь юугаар тоглож гин? Аа өөрийнхөө тоглоомоор. Өөрийнхөө тоглоомоор. За. Өөрийнх нь тоглоомоор чи тоглож болох уу Зиндаа анагийн тоглоомоор? Болно. Болох уу? За сайн байж тээ. Тэр гадаа хэн дуугараад байгаа билээ? Аа аа гэдэг байгаа чи хэн билээ? Лэмслам. <laughs> Дүү нь штэ энд эгчийг хөргөж өгсөн байхгүй юу? Тэгээ гадаа бас яарад эгчтэйгээ уулзах гээд ээ л гээд байгаа тийм ээ. Чи тэгээ дүүгээ аргадаж чадж гэнэ үү ер нь уйлахаар нь? За. За яаж аргадах вэ? Аа алим өгөөд. Өө бүр алим иддэг юм уу? Яста мундаг юм биш үү? Манай дүү маш шүдтэй. Өө бүр шүдтэй юм уу? Хэдэн шүдтэй? Аа дөрвөн шүдтэй. Бөөх үлмэдэхээ дөрвийн дөрвөн шүдтэй. Танай дүү чи хэдэн шүдтэй болсон бэ? Одоо бүр их болсон байхаа тий. Аа бүгдээр байгаа. Өө бүр бүгдээрээ болцсон уу? Аа 34. Өө 34. Чи бүр тоолцсон юм уу? Угаасаа мэднэ. <laughs> Яаж мэдв? 34 шүдээдэг. Яг уу? Дээд талд нь нэг шүдээдэг. Аа тийм үү? Доод талд нь гурван шүдээдэг. Хэний? Дүүгийнх нь үү? Аа, за. Тэгвэл юм хаздаг болчихсон юм байна, тийм ээ? Тийм байна. Одоо ингээд хэрвээ бүгдээрээ ингээ орой бүгдээрээ цугларна шүү дээ, тий? Тэгэхээр та нар яг гэр бүлээрээ юу хийх вэ? Шагаа тоглодог. Хагалсан саагаа тоглодог. Хэн тоглодог оо шагаагаар? Аав, би, тэгээд ээж. Аа, бүгдээрээ юу шагаа тоглодог юм уу? Тэгээд анаа дүү тоглодог. Үу, ямар мундаг, чи яаж мэдсэн үл мэдхээ? Эд нарыг шагаа тоглодгийг. Яг анзаарсан. <laughs> Танайх бас шагаа тоглодог орой болохоор. Хаяа л. Хааяа тоглодог. За, шагаа тоглоход яадаг билээ энэ чи шагаа ингээ орхихоор чинь ямар ямар юунууд дүрүүд гардаг билээ байж идэв мэдхээ чи найзаараа яриулах гэж байгаа чинь. За, юу гардаг гэнэ ингээ буудаг гэлээ? Хонь. Хонь буудаг зүйтэй. Тийм ээ. Тийм ээ буудаг. Ямаа буудаг. Ямаа буудаг өөр. Ү Үхэр. Үхэр буудаг. Үхэр заримдаа л буудаг тий. Харин тий хааяа. <laughs> Тий. Дээшээ орохоор буудаг. Тий, дээшээ харах ингээ босчоод буучдаг гэсэн үг тий. За тэгээ чи чамайг ингээ орхихоор хамгийн их юу бууж ийн ер нь? Аа, морь. Морь уу? Бас хонх буудаг. Хонх гэж байд юм уу? Аа, байдаг. Үу ямар сонин би өста мэдэхгүй юм шүү дээ хонхыг. Аа. Зарим хүмүүс хонх буугаарай, хонх буугаарай гэдэг. Гэдэг юм уу? Аа, хонх буугаад бас тэгээд дахиад ямаа буугаад За. Тэгээд үхэр буудаг. Тэгдгээ ер нь л бараг бүгдээрээ буудаг. Гэхдээ хүмүүс морь буухаар аягүй дуртай байдаг тий. Тийм морь буугаасаа л гээд идэм билээ тий. Тий. За. Миний үчи зураг зурах дуртай юм уу Индра Нила? Дуртай. За юу зурах дуртай? Аав ээжийг. Аав ээжигээ зурдаг юм уу? За аавыгаа ямар төрхтөө зурах уу? Ямар хувцастай зурах уу? Цэнхэр хувцастай тэгээд өмд нь тэгээ бор өнгөтэй. За тэгээ аав нь гартаа юу барьсан байна? Аа. Гартаа нөгөө нэг компьютероо барьсан байна үгүй юу? Компьютера? Үгүй юу? Машинаа засдаг юм барьсан. Аа, машинаа засдаг юм барьсан байна уу? Аав нь машинаа засчт юм уу өөрөө? Ямар мундаг юм үл мэдхээ. За, ээж нь ямар хувцастай зогсож байна миний үгийн зурган дээр? Аа, палаз өмсөөд тэгээ доогоороо тэрхүү өмсөө тэгээ төбөл өмсөө гадаа гараад явчихдаг. Аа, за. Гартаа юу барьсан байна? Аа, утсаа. Утсаа барьсан. Аа, цүнхээ ч бас барьдаг байх. Гэхдээ яг зурагтаа бол утсаа барьснаар зурах нь шүү дээ, тий? Тий. За, миний хүү эгчийгээ зурсан уу Цэндаяа эгчийгээ? Зурсан. За, Цэндаяа эгч нь ямар хувцастай байна? Аа, яа хувцастай тэгээд үүнд тэгээ өмдөө өмсөөд тэгээ гутлаа өмсөө. За, гартаа юу барьсан байна? Аа, цүнхээ. Цүнхээ барьсан байна. За, хэн ах нь? Бодой ах нь. Цэнхэр ногоон хувцас өмсөөд тэгээд өмд нь тэгээд сар өмдөө өмсөөд тэгээд үс нь хар байдаг. Үс нь хар. Ааха. Гартаа юу барьсан байна? Бодой ах? Аа, тоглоомоо. Тоглоомоо барьсан байна уу? За. Миний хүү тэгээ яах юм том болоод өөрийгөө эн чинь зурна штэ бас тийм ээ. За, миний өөрийгөө зурсан чинь ямар хувцастай байна? Яг өнөөдрийн энэ гоё хувцастайгаа байна уу? Цагаан цамцтайгаа, ягаан палаажтайгаа тийм ээ. Ийм гоё цав цагаан гоё трикотой. Энэ трикон дээр нь юуны зураг байгаа юм тэ энэ ч тоо? Зүгээтэй. Зүүгийн вэ штэ нээрээ ямар олон зүүгийн миний үг хазчих вий дээ. э? Хазсан үгүй юу? Яг. <laughs> Триконы зүгүү хаздаг юм билээ те. За. Тэгээ гартаа юу барьсан байна? Манай Индранил? Аа, Чихмэл тоглоом. Барби. Барби штэ үл мэдхий. Ааха. За миний үгийн дүү нь дүүгээ хэн гэж дууддаг билээ миний үчи? Лимчлан. Лимчлан. За. Лимчлан дүү нь ямар хувцастай байна? Миний үгийн зурган дээр. Он цэнхэр палаажтай явдаг тэ цагаан трикотой яваад. Ой яа. Гартаа юу барьсан байна? Тоглоом. Тоглоом. Аль тоглоомоо барьж юу? Куклтэйгээ. Куклтэйгээ барьсан. За, танай гэр бүлийн ёстой гоё зураг нүдэнд харагдаж байна. Та нар тэгээд ингээд гадаа зогсож гин үү? Гэртээ зогсож явах шиг байна уу? Гадаа. Ааха, гадаа ямар газар байна? Тэр гадаа ард талд энэ тэр янз бүрийн өөр юмны зураг байна уу? Машинууд байгаа. Машинууд байна. За, өөр юу харагдаж байна тэнд зурхаар юм? Үүл. Үүл байсан уу? За, өөр юу байна? Аа. Нар байна уу, байхгүй байна уу? Байгаа. Бас тэнгэр. Өө, тэнгэр байгаа ш нээрээ тэр чи ёстой хамгийн чухал тийм ээ. За, ёстой гоё юм байна. Тэгээ миний үчи том болоод одоо аав шигээ тэгээ компьютер дээр ажилладаг хүн болох юм уу? Эсвэл нөгөө нэг ээж шигээ алдарт эхийн одонтой болох юм уу? Алдар. одонтой. Алдарт одонтой болох юм уу? За тэгээд бас дөрвөн мама гаргах нь биш тийм миний хүчин төрүүлэх нь байна тийм үү? За хэн хэн гэдэг за чи та хамаагүй нэр өгж болдгоо гэдэг юм а тийм ээ? Охин байх юм уу хүү байх юм уу? Тэрийг л мөрөөд чи хоёлаа тийм ээ? Охин. Дөрвөн охин байх юм уу? Хүү байхгүй юу? Хоёр хүү байгаа. Аа, хоёр хүү. Хоёр охин. Хоёр охин ёстой зөв. Би бас тэгж мөрөөддөг байсан шүү дээ. Ямар гоё юм. За миний үгэн тэр мөрөөдөл нь биелэх болтугай. Тэгээд дараа нь миний хүч ингээл нөө зураг зурсан чинь бөө гэл ээж нь аав нь ах нь нэг чинь дүү нь хүүхдүүд нь тэ дүү нар нь гэл ингээл улам олон болоод ах нь шүү. Миний үг ээж нь дахиад мама ер нь төрүүлж өгнө гинүү та нарт юу гэж байна? Асуусан уу чи? Агуу. Чи харин төрүүлээсэй гэж бодож байна уу? Одоо болоо гэж бодож байна уу? Бүр зам төрүүлээсэй гэж бодож байна. За, одоо дахиад охин төрүүлээсэй гэж бодож байна уу? Хүү байгаасай гэж бодож байна уу? Хүү байгаас. За, нэг хүү те. Тэгээ дахиад нэг охин төрүүлчих үү? Тэгвэл алдарт эхийн нэгдүгээр одоо аав шүү дээ мэдэхээ бүр. Тийм. Тий, хоёрдугаар одон биш бүр нэгдүгээрийг авдаг. Хамгийн мундаг алдарт эх гэсэн үг байхгүй юу? 6 хүүхэдтэй байвал тэг үү? За тий, ерөөсөө тий. За ингээд гурлаа штэ. Ингээд Индранилийнхаа ээж аавд нь зориулаад нэг шүлэг унших уу миний хүү? За тий, гоё чанга уншчих шүлгээ. Агалын утаа богилсон малчны гэр төрсөн бай. А тэгэхээр нутгаар үлгээн мэн гэж боддоо чихэр маань суналсан. Алсын бараа ширтэг чилгэр сайхан нутгаар шигтэл багт нь харахад үлээж байгаа салхин үнсээж байгаа юм шиг өшөө дэж маа гар илээж байгаа юм шиг ирэмгийг сайхан санагдахад элэг зүрх минь догдож хосгүй байрын нулимс хоёр нүдийг маань бүрхдэг. За, ёстой гоё эх орны дуу байна тийм ээ. Баярлалаа. Тэгээ гэрийнхэндээ ийм гоё дуу дуулж өглөө штэ миний хүчин. За тэгээд нэвтрүүлгээ дуусгахаасаа өмнө болохоор тийм үл мэдэхийнхээ оньсогыг хоёлаа тая. За юу. За хэлээрэй. За ингэсэн нэг хүүхэд ингээ зарим гэж хичээл та. За. Тэгсэн чинь найз нь хүрч ирээд хөөе найзаа би энэ заримнаас чи нэг нь нэг долооч хүү гэсэн чи найз нь хоолой нь нүцсэн болохоор ярьж чадахгүй хээ газар утсан чи тэг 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 нэг долоо. <laughs> За. За таараа за болсон. За. Тэгээ юуг нь таах вэ? Тоон учиртай. Аа тоон учиртай юм уу? Аа за юу гэж хоёлаа бодох вэ энийг? Юу гэж таах вэ? Хэцүү таавар байна. Аа би бараг мэдчихлээ. Танай машины дугаар танай дугаартай юу? Тоотой юу? Дугааргүй. Дугаар байхгүй мó? Машин дээр чи ингээд яагаад нэг урд нь ийм дугаар байдаг штэ. Тоо. Байгаа. За тэрийг мэдэх үү чи дугаарыг? Ямар тоонууд байдгийн? 2 1 3 4. 2 1 3 4 гэдэг шиг яг энийн шиг тэг тэг 1 7 гэдэг машины дугаар байсан мөн үү? Үгүй. Үгүй мөө? Аа за юу юм? Бууж өгсөн. Бууж өглөө тэгвэл бид хоёр. За тэгвэл тэр тэг тэг 1 7 тэг тэг ганцхан 7. За тэгээ. Тэр нь ямар учиртай гэхээр ингээд тэг тэгийн тоо тэгийн тоо 1 7 1 7 тий. 7 гэдэг нь нэг нь зармиг ингээд долооч. <laughs> Нэг нь долооч. За сонио оньсого таалгах юм. Миний бодлоор наа чи машины дугаарыг л хэлээд байх шиг байна. Тий. Одоо та намайг хар даа. За. Тэг тэг 1 7. Зармигийн 7. За. За миний үед дахиад шүлэг дуу байгаа юу? Байхгүй. Болцсон уу? Миний үед оньсого байгаа юу? Байгаа. За тэгвэл бид тэр найзынхаа оньсогыг таана шүү дээ, тийм ээ? За хэлээрэй минийхөө. Хөлгүй мөртлөө үрдэг. Мөрөө мөртлөө явдаг. Хөлгүй мөртлөө уйлдаг. Мөргүй мөртлөө дуулдаг. Үйл. Мөн үү? Тэр юу вэ? Буруу хэлчихлээ. Нүдгүй байж уйлдаг, хөлгүй байж явдаг. Бид хоёрынхыг таагач бол мэдэхээ. Хөлгүй байж уйлдаг, мөргүй байж дуулдаг тэр юу вэ? Бид хоёрын таавар шүү наа чинь. Үйл. Биш ээ тий. Мөн үү? Биш дээ биш. Хөлгүй байж уйлдаг, мөргүй байж дуулдаг. Бороо. Мөн үү? Аха. За ёо. За бид тэр ийм гоё оньсого таалгалаа. За ингээд дүүдээ Индранилда маш их баярлалаа. Гэрээрээ сайхан хүрч ирээд ээжтэй аавтайгаа дүүтэйгээ ирээд нэвтрүүлэгтээ орсонд миний хүү жоохон сандарсан уу гайгүй юу? Эхлээд жоохон сандарсан тий. Одоо гайгүй байна уу? Дасцсан уу? За тийм амархан байхгүй юу энэ чинь? Тийм хэцүү юм биш байгаа үсттэй. За. За ингээд үл мэдэхээ. За. Баатарын зайрмагийн хаагч нараас нь гоё зайрмаг бэлэглээ. All in one бүгдийг нэг дороос гэр ахуй бараа бууны төвийн дэлгүүрээс тор дөрвөн бэлэг өгье. За. За ингээд дүүдээ болохоор бид хоёр хамгийн гол нь танай гэр бүлийн аз жаргалыг өрөөе. За юу. За ээждээ аавдаа эгчдээ ахдаа дүүдээ бүгдээрэнд нь мэнд хүргээд бүгдийг нэг сайхан чоп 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 гэ үнсээрэй. За. За гурвуулаа харин дараачийн нэвтрүүлэг хүртэл баяртай гэж хэлнэ шүү. За юу. Дараачийн нэвтрүүлэг хүртэл баяр.